За, энэ тэгш төлөвийг бол эерэг эсрэг тоо хүүхдүүд бодох ёстой. За, бид нар x-ийг олохын тулд эхлээд 2x-ийг олох хэрэгтэй. 2x-ийг олохын тулд энэ нэмэлт тоог алга болгох хэрэгтэй. Ингэж алга болгохын тулд түүний эсрэг тэмдэгтэй тоог нэмж өгнө. Тэмдэглэлийн зүүн гар талд хасах 6-аг нэмж өгнө. Мөн адилхан баруун талд нь ч хасах 6-аг нэмж өгнө гэсэн үг. За, ингээд очих юм бол тэгш төлөвийн зүүн гар тал нь 2x болно. Харин баруун гар талд нь 2-оос хассан 6 буюу 4 гэж орж ирнэ. За, эндээс x-ийг олохын тулд үржээд байгаа хоёрыг алга болгох хэрэгтэй. Тэгэхийн тулд хоёр талыг нь хоёрт хувааж өгнө. За, тэнцтэлийн зүүн гар тал нь бол x болно. Харин хасах 4-ийг нэмэх хоёрт хуваахаар хасах 2 гэж гарч.